За сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Манай 3 шувууны үүрийг нь цэвэрлцгээе. За харж байгаа хэлцэл нэг үд болцсон, нэл баас болцсон байна. За эхлээд хоолнысхийн савыг аваад шинэ авсан хоолыг нь суллаад сав руу хийх байгаа. Энэ дотор 1 кг-тай байдаг. Гэхдээ савнд нь бүтнээрээ багтдаггүй болохоор талыг нь хийгээд тэгээд талыг нь үлдээчдэг. За хоолны савыг нь аваад дотор хоолыг зүгээр доош нь хаячи. Яагаад гэвэл угаасаа одоо цэвэрлэх учраас засганыхыг бас аваад доор нь хаячна. За тэгээд усыг нь авахгүй бол ингээд баастай болчдөг. Дээрээ суучаад ингээд доошоогоо баангууд яг усны сав руу орчод байдаг. За усны савын цэвэрлээ шинэ ус хийж байна. За одоо хоолнуудыг хийцгээе. Жохон хийхгүй бол бас хийдэж болохгүй. За тэгээд түрүүний хэлсэн доорн дэвссэн байсан юм асгаад энэ амар ингээд зүгээр нэг дээр нь баангут нь шууд ингээд хогийн сав руу хаяж болдог. За одоо тэрийг нь нотны салбитгаар арчаад цэвэрлцгээе. Үгүй бол баас нь ингээд хатчихдаг байхгүй юу? За одоо түрүүний хэлсэн дэвссэн байсан юмаа дэвсэе. Дэвсээ сайн сэгсрээ тарааж өгөх хэрэгтэй. За одоо үүрнүүдийг авч тавиад ингээд модон чихрийг ингээд хайдаг байгаа. Би зүгээр модон чихрийг нэрлэлцэн шүү за. За энэ хоолны сав тавьдаг юм ингээд бас баас болчдөг. Тэгэхээр энийг аваад цэвэрлээд арчих хэрэгтэй. Тэгчээд эргүүлээ тавина. За хоолыг нь тавья. Тэгээд усыг тавья. За түрүүний хэлсэн модон чихрийг нь шинийг авч тавиад засхан бүр модон чихрэнд амар дуртай. Нөгөө хоёр нь л яшрус иддэггүй. За ардаж чардаа хоёрын бас өөрийг аваад тавиад энийг нь хаагаад хоолыг нь тавьцгаая. Хоёлоо үүрэндээ байдаг болохоор 2 хоол хэрэгтэй. За тэгээд голд нь усыг нь. За тэгээд үд болцсон амар муухай шал болчдөг, бохор болчдөг хогтой. За тэгэхээр энийг сайн соруулаад за тэгээд ингээд өнөөдөр маань ажил дуусах гэсэн. Үүрнүүдийн байр-байранд нь тавиад тэгээд хардаа ийм гоё зөөрхөн болцсон байна. Ямар ч үд байхгүй, баас байхгүй. Энэ хараа манай 3-ын сууж байна. Баяртай.